За үдгэстэй оройн мэдээ хүргэе. Өнөөдөр 2015 оны 5 дугаар сарын 5-ны өдөр мэгмар гарэг. Монгол Улсын нийслэл Улаанбаатар хотод яг одоо оройн 18 цаг тэг 4 минут болж байгаа юм байна. ТВС телевизийн 1-р сүлэг Тэнгэрлэг радио FM 103.6 дэлгэнүүд Монгол Коммент нэвтрүүлгийн өнөөдрийн дугаарыг үзэж та бүхэнд хүргэхэд бэлэн байна. Хайгууд идэвхжсэн нэгдсэн байж байгаа үгэлцэл бодлоо илэрхийлэх чөлөө тэмдэгтээ тавтаа морилоод ороод үзгээгээр үзэгчтэй. За бүжигээр сонь сайх юу вэ? Өнөөдрийн цахим ертөнцийн голлох жиргээ. За өнөөдрийн цахим ертөнцийн онцлох жиргээ. Жиргээг дахс үйл явдал гэх юм бол яагаадгүй бүгнээр намын даргаын гаргасан үйлдэл байна л да. За телевизийн сэтгүүлчтэй ярилцлаганд орох гэж ирээд цагаас хоцорж ирчгээд за тавьсан шаардлагыг биелгүүгээр за гар хөрсөн асуудал өнөөдрийн бас цахим ертөнцид онцлох шуугиан тарьж байна. За дараагийн нэг асуудал бол Монгол Ардын нам өчигдөр бүлгийн хуралдааны өнөөдөр мэдээлэл өгсөн байгаа. Энэ мэдээлэлдээ Ардс нам ингээд ухраадах юм бол бид засгаас чи гарна шүү гэдгийг албан бусаар ерөөхдөө мэдгдлээ. Албан ёсны шийдвэр гараагүй ч гэсэн манай олон гишүүд ийм саналтай байна гэдгийг бүлгийн дарга бямсагтус илэрхийлсэн. Энэ нь магадгүй бас энэ хаврын нөгөө нэг засаг хөдлөнө гэдэг шуугианы оршил нь үеж магадгүй ма гэдэг асуудал яригдэж байна. За ерөнхийдөө улс төрийн хүрээлт дүрнж байгаа үйл явдлууд нэлээд хурцтай хандлага руугаа ороод ирсэн. Сүүлийн үед юу идэвхжиж байна гэхээр төрийн бас байгууллагуудын үйл ажиллагаа идэвхжиж байна. Юу нэлээд ширүүлж байна гэхээр нам доторх бүлэг фракцуудын тэмцэл зөрчилдөө нэлээд идэвхжиж байна. Улс төрийн хүрээлт дүрнж байгаа үйл явдлууд ерөнхийдөө ямархуу чиг хандлах, ямархуу нөхцөл байдлыг олон нийтэд төрүүлээд байгаа гэхээр зэрэг 2016 оны сонгуулийн дохио дуугараад эхэлжлээ гэдэг зүйлийг их тод томроо харуулад эхэлж байгаа шиг байна. Олон асуудал яригдсан. Мэдээллийн цахим сайтууд бас сайнтай муутай энэ өнөөдрийн нийгэмд болж өнгөрсөн мэдээ материалыг өөр өөрсдийнхөө үндсэн үзэл бодол байр сууринаас онлайн хэлбэрт үзэгчдэд түгээлээ. Монгол Коммент нэвтрүүлэг өнөөдрийн үед бас нэг 4-5 минут хоцроод орсон уучлаарай үзэгчдээ, хүлцэл өчөж байна. Нэвтрүүлгийнхаа өрөө хэлээд өнөөдөр алдсан цагаан өгөхөд нийлэн жоох ирчлэх яваад гэдэг гоо. За. За. Монгол Комментэд нэгдцгээе. За шууд шууд асуудлуудыг тойрч цугдахгүй. Дараа дараад явчих. Times зэгмийн сайт дээрээс би ихний мэдээллийг онцлоё. Монгол Ардын намын улсын хурлах бүлгийн дарга бямцхтын ярилцлага байна. Засгийн газраас гарах санал гарсан. Гэхдээ шийдэггүй. Маш олон гишүүд бол энэ засгаас гарах юм бодол санал дээр бол нэгдчихлээ. Бид бол бас ард иргэдийнхээ амьдралыг бодож байна. Өнөөгийн нийгмийн эдийн засгийнхаа нөхцөл байдлыг анзаарч байна. Улс төрийн шийдвэр гаргахад амархан. Ямарваа нэгэн байдлаар энэ засаг засагт хамтарсан энэ гэрээнийхээ дагуу ажиллаж чадахгүй байгаа бол нүрийн таацаа өсгөөд байгаа бол төрийн албаачдыг цалин тэтгэврийн хугацаанд нь өгч чадахгүй байгаа бол янз янзын одоо урамшуулал төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх чадамжгүй байгаа бол бид энэ засагт чинь байх шаардлагагүй шүү гэдэг зүйлийг хэлж байгаа. Гэхдээ нөгөө талдаа гишүүдийнхээ энэ байр суурийг бид бол юу юугүй өнөө маргаашгүй дэмжиж бас чадахгүй байна. Яагаад гэхээр улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдөх нь ардын намд ашигтай байж болно. Ард түмэнд ямар ашигтай бай гэдэг энэ зүйлийг их эрүүлэр харж байгаа гэсэн ийм мэдрэгдэл ярилцлага бас байна лээ. Яг үнийг хэлэх зүгээр өнөөдрийн үеийн 16-ныхоо сонгуулийг бодох юм бол ардын нам гараад явцсан да. Үнэхээр алдах юм алга. Магадгүй ийм хандлагаар парламентын сонгуул болох юм бол баг дангаараа засгийн эрхийг бүрдүүлэх тийм хэмжээний санал авах боломж олдсоо байна уу л бай. Гэхдээ маргаашийнхаа тэр ирээдүйн ихтгэл найдварыг улс төрийн хүрээлт хараад улс их орноо гаргуунд нь гаргаад хаях уу? Ийм чадамжгүйдэр нь үнэхээр бүр шалтаа бүгд гээд явах уу гэдэг энэ улс төрийн намын өөрийнх нь сонголт болцсон. Шийдэлт хүрээгүй. Санал гарсан гэдэг нь бол ямар ч байсан бүлгийн даргаын энэ яриа мэдгдлээс бол батлагдлаа шүү. За энэ дээр юу гэж хэлэх гэж ирсээр ардчилсан намын нөхдүүд эхний ээлжинд дотооддоо ойлголцоо. Ямарваа нэгэн байдлаар таа нөхдийг унгаж байгаа, таа нөхдийг буруудуулж байгаа, таа нөхдийг муухан харагдуулж байгаа, үйл ажиллагаа чинь явахгүй байгаа. Энэ тэмцэл зөрчил чинь дотоосоо эхлэдэг юм. Дотоосоо эхлэдэг юм. А хэрвээ яг нөгөө нэг улс төрийнхөө карьер, улс төрийнхөө тэр замналаа бодох юм бол ардын нам энэ дээр чинь дөрөөлөөд сайхан бэлгийн засгийн газрыг аваа шийдчихэд юу ч асуудал алга. Бүр өшөө цааш нь өчөлтөр ардын намын зарим гишүүд ярьсан шít. Засаг солигдохоор үлд барна. Монголын парламентыг бас тарах хэмжээний асуудлыг тавьж болно шүү гэж. Тэд өөрөөр хэлэх юм бол юу гэдэг нь улс төрийнхөө ирээдүйг бодох юм бол өнөөдөр их хурлын гишүүнээс хүртэл татгалцахад бэлэн байна гэдэг ийм зүйлийг ярьж байна. Тэгвэл чадах чадахгүй нь мэдэхгүй. Хамгийн гол нь ийм энэ асуудал юунаас болж яригдаад байна гэхэлэр зэрэг 2012-оос 16 оны засгийн газрын мөрийн хөтөлбөр гээд шинчлэлийн засгийн газрын мөрийн хөтөлбөр гэж байна л та. Энэ мөрийн хөтөлбөрийг эрчимжүүлье гэдэг асуудлыг ярьж ирсэн нь одоо энэ шийдлийн засгийн газар ч одоо шинчлэлийн засгийн газрын үргэлжлэл юм уу эсвэл Монгол Ардын нам засагт нь орчихсон шин засгийн газар юм уу гэдгийг ардснаа мухарахгүй байна гэдэг зүйлийг ардын намынх ойлгох гэж хичээгээд байгаа бололтой л байна л та. Нөхцөл байдал дээр нэг ийм л дүгнэлтийг хийж болж байгаа. Олон нийтийн байр суурь юу гэдэг нь тэр төргүй энэ засгийн газар чинь парламент судалтаа бүх намууд ороод хамтгаад явж байгаа.
ойлголцол доо. Та нөхөд өөрсдөө 3 сая Монголын ард түмнийг эвтэй байхын тухай өдрч үнгүү одоо уриалан дуудаж идэг штэ. Парламент дотроо 76 гуулахнаа эхлээд ойлголцол доо. Бүр болио л доо. 76 байд гэхэд энэ засгийн газар тухай 10 ихэн сайдууд ойлголцол доо. Энэ дээр нам гэхгүйгээр улс төр гэхгүйгээр ямар нэгэн байдлаар амбиц гарахгүйгээр ард түмнээ бодоод нэг нэг жоохон эерэг нааштай шийдвэрийг гаргал та. Одоо энэ чинь ард түмэн хүлээгээ цохронгоо барж шít. Хамгийн адгийн наацхийн асуудал таван толгой төр зөв хөдлөлт. Таван толгой төр ихлэ засаг нь ойлголцоод тэр ойлголцсон ойлголцлоо их хурлаа танилцуулал та. Ёстой шуудад хийцэн үхрийн юм шиг сарцаас юм орж ирээд энэ их хурл дээрс дэмжлэг авах гэж бол байхгүй шít. Энэ зүйл нэгт нь ярагц. Хоёрт нь нэг Монголын төрд нэг хариуцлагагүй тогтолцоо гэж юм газар бол. Үс хариуцлага хяналт гэдэг юм байхгүй болсон. Одоо энэ хөгжлийн банкны захирал гэдэг нөхөр байна. Мөхөт. Нөх хөгжлийн яамны сайд байсан усыг хурлын гишүүн Батбаарын Томсон хүн гэдэг. Аа. Энэ ихмийн гэхэд одоо бүр таасаглал хэрэгсэтэрлээ шүү дээ. Сэтгүүлчдэд мөнгө өгнө. Олон нийтийн телевизийн эфирийг худалдаж авч төлбөртөө нэвтрүүлэг цацсан. Одоо дээрэс нь нэг шөнийн дотор 2150 долллараар буудал тонсон баримт дэлгэж байна. Монгол ийм баян баг юм. Ийм их мөнгөтэй юм. Гадаад томилттой юм. Тий, нэг гэн шүн буудал тонуулах гэж энэ даргаыг нэг гэн шүн буудал тонуулах гэж татвар төлөгч иргэдийн халааснаас 2150 доллар гарч байгаа. Нэг шүний буудлын хоног нь хоногийн мөнгө нь 4 сая төгрөгийн буудал тондог нөхөр. Аа. Ингээд яваадах юм уу? Гэхдээ хөгжлийн банкны чинь захирал нь ингэж ивэл энэ салбарын яамны сайд нь хэдэн төгрөгийн буудал тонох юм. Их хурлын гишүүд засгийн газрын сайдууд хэдэн төгрөгийн буудал тондог юм. Тэгээд бас бас зардал нь юу болж байгаа? Эн дээр бүх материалуудыг нь дэлгэцсэн байсан. Тэгэд энэ нэг шалгагдчихж байгаа асуудал нь бас юу вэ? 43 46.3 тэрбум төгрөгийг зүгээр нэг банкнд шилжүүлээд өгсөн байсан шүү дээ. Ийм л юм болж байна. Энэ хөгжлийн банкны захирал гэдэг нөхөр чинь зүгээр Монгол улсын ерөнхий сайдаас илүү хэрхийг эдэлж байгаа юм шүү. 46.3 тэрбум төгрөгийг Monroe гэдэг компани руу ганц удаагийн гар үсгээр нэгэн минутын дотор шилжүүлчихэж штэ. Тэгээ өөрөө ийм их хэмжээний мөнгөөр тоглодог, ийм их хэмжээний эрх хэдэлдэг хүн чинь 2150 долларын буудалд тоглоггүй яах юм бэ? Тийм биз? Нэгэн гарын үсгээр нэгэн тамга дараад 46 тэрбум төгрөг шилжүүлдэг хүн 2150 долларын буудалд тонохгүй бол доошоо орчих нь шүү дээ. Онгоо болно шүү дээ. Гэхдээ хариуцлага хяналтын тогтолцоо гэж юм Монголд байхгүй юм. Арай хазааргүй явж шүү дээ. Бид нэр тэрбум төгрөгийн асуудалтай, зарим нь одоо 300-400 сая төгрөгийн асуудалтай төрийн өдөрт галбаны 17 газрын даргаыг авчиад хорцсон байж байгаа шүү шоронд. Тэр хүмүүс тгүүл хайрын биш юм. Гэхдээ нэг ийм асуудлуудаа цааш нь явуулаад гэдэг нэг ийм сонин нөхцөл байдал үүсээд байна л. Тэгээ өнөөдөр би бас нэг зүйлийг үзэгчдэд хүргэе гэж бодсон 24 цагийн сайт дээр үзэж. Хэвдлийн эрх чөлөөний өдөр шүү. Үндэсний олон нийтийн телевизийн дарга нь улсын хурлын дарагт эпирээ дээрэмдүүлсэн байна. Энд улсын хурлын дарга битгий л Монгол улсын ерөнхийлөгч нөлөөлөхгүй статусын байгууллага байхгүй юу? Үндэсний олон нийтийн радио телевиз гэдэг. Хэвдлийн эрх чөлөөнийх нь өдөр. Ирхэн зөрчигдөж байгаагийнхоо төлөө бид нэр дуугардаг өдөр их хурлын дарга очоод үндэсний олон нийтийн телевизийн эпирийг үндэсний олон нийтийн телевизийн даргаас нь дээрэмддэг. Ийм тогтолцоо. Тэгээ бид нар яаж одоо чинь тэр ирх чөлөө гэдэг ойлголтыг бодож сэтгэж ярих юм бэ? Хүссэн хүн болгон хэв мэдээллийн хэрэгсэлтээр ийм дарамтыг учруулж шít. Чи бодтоо их хурлын дарга үндэсний олон нийтийн телевиз дээр ийм дарамт учруулж байгаа хүн, эпирийн цагийн дээрэмдж байгаа хүн том мань митиг бол асуудалгүй байгаа учраас. Аа. Гэхдээ тэгэл эн чин дараагийнх нь орж ир зодохгүй яах юм. Эпирийн цаг гэдэг зүйл юу юм бэ гэдгийг бас манайхан зарим нь ойлгохгүй байж. Эн чин минут секундээр яригдчих. Энийг хин дуртай нь хоошлуулдаг, урагшлуулдаг, авдаг, барьдаг тийм эд биш.
ийм асуудал үүсчихсэн. Одоо энэ дэр ингээд Twitter дээр бичсэн байгаа байхгүй. Тэнцвэртэй мэдээлэл гарга гэдгийг та дандаа тавьдаг. Хянах нэг арга нь хөтөлбөр батлах явдал. Дураар эвдээд байвал хянах арга байхгүй гэсэн. Ингээд энэ дэр бүр ингээд нилийн маргаа үүсгэсэн баг. Зарлагдсан хөтөлбөр гэдэг манайхны хувьд хууль эфирт гаргасан зөрчлийнхэн төлөө ажилчныг халдаг гэтэл зөрчгөн бүхэл эвдэж болдгийм үү? Ийм байхад одоо тэр жаргал сайхан даргын үйлдэл бол ямар ч асуудалгүй гарах байхгүй юу? Тэгээ одоо энэ хараа өдөржингөө одоо жишээ нэг ийм нөхцөл байдлаар л бид нэг ихэд сенсацлаа сууж ин л Игэл телевизийн сэтгүүлч золоо гэдээ одоо бидний үеийн бас л одоо эвтэйг найзсан нөхөрлж яваал залуучуудын нэг. Бид нар бас нэг салбар тажилж байгаа өрсөлдөх юм дээр өрсөлддөг, эрүүл өрсөлддөг. А нэгнийхээ эрх зөрчигдөж байгаа асуудал дээр бид нар дуугарах ёстой. Гэтэл яаж юм бэ? Тэр хүн эфирийн шууд нэвтрүүлэг дундуур орж ирж хөтлөгчийн зодж байгаа хүнийг зүвтгдэх хандлага улс төрийн хүрээлд байна шүү дээ. Энэ сэтгүүлч нь өөрөө их муухай бүдүүл харьцаад байгаа гэж. Цагаа барьж ирэх бол энэ телевизэд энэ хүнд энэ даргад Игэл телевиз эфирийнхаа цагийг гаргаад өгсөн байна шүү дээ. Ирээд яриа таа гэд. Энэ цаг сая оюун дээр дараа Twitter дээр бичсэн байгаа шүү. Эфирийн цаг гэдэг хууль гэж. Энэ цаг урагшлах хоошлох гэдэг бол тухайн эфирийн найруулагч юм уу? Тухайн сэтгүүлч уран бүтээлчдийг ажлаас халах хэмжээний хүртэл асуудалд оруулдаг хууль нь юм аа. Одоо хэвээр алтан баримтлаж явах зарчим нь багхгүй. Тэгэхэд ийм авир характерийг гаргаж ин л дууны найруулагч дуу жоох өсгөөд өгчөөрөө би ардлын дэлгэцэн дээрээс юм барьж үзүүлэх гэж байна. Ийм нөхцөл байдал бос. Би энэ дээр ямар нэгэн тайлбар цензур хийхгүй зүгээр үзэгчд бол өөр өөрсдийнхөө мэрэгөө ухаанаар бодно үз. Цаг үед л амьдарч ийн ажиллаж ин да. Аа. Тэрийн нэвтрүүлэг одоо студиэс шууд гөрж байгаа 18 цаг 18 минут болж байгаа юм байна. Хин нэгэн орж ирээд мөргөх те тэр шанаа манаа өгөх бол зүгээр хэвээ ойлголт болцсон. Тэг би энэ дээр зүгээр жаргал сайхан гэдэг хүнтэй өг шонзонтой одоо нэг үзүүлж харуулдаг юм шиг. Энэ хөвдлийн салбарт иргэчлөө гэдэг юм чинь бүр утгаараа боогдчихлаа. Их хурлын дарга нь үндэсний олон нийтийн телевизийн эпирт нөлөөлөхөөр бусдаас нь ийм зан гаргалгүй яах юм бэ? Гарлгүй яах юм бэ? Би энийг л хэлэх гэж. Ийм л болцсон байна. Энэ салбар өөрөө ийм дахлаагүй хамгаалтгүй болчих. Бид юуны төлөө явж байгаа, яаж байгаа, хийж байгаа гэдэг дэр бол үнэхээр хяналт байхгүй. Тэгээд өдөр ингээд тэр Facebook-ын тэр ингээд усууд наач баг тэрний зөвчтэй интермэр гээд ингээд ярьж ахт бас ингээд залуу хүний хувьд санал бодлоо хэлэхгүй. Юусвол тэр ус төрийн хүрээнээс ирж байгаа хандлага бол юусвол тэр. За бэлгээ. Одоо дараагийн хэлж бол таарих шүү. Ийм занл хийл дарамт. Таир бол бас л их чаг чаг гэдэг нэг өдөр бас нэг ийм нөхцөл байдал бол одоо ойрхон байгаа гэж. Чид бүр хамгийн байж болох бүдүүлэг хэлбэр энэ үст. Энэ том хүн шүү дээ. Монгол улсын ерөнхийлөгчд нэр дэвшчихсэн хүн шүү дээ. Бид ийм төрийн тэргүүнтэй болох байсан юм. Тэг хүн тайлбарлаад учрыг нь хэлээ 5 цагийн мэдээ орох гэж байна. Мэдээний араас болёо. Та ингэж ийшээ чөлөөлж байгаа ч гэхдээ хэлэхгүй галгал. Нэр үнийм байлээ. Тэр усууд яриад ирсэн үнийм байлээ. Одоо орж ирээд хин яачихыг бол мэдэхгүй сууж. Аа. Тэ дүүрс яавал яандаа болно үз.
иймэрхүүл нөхцөл байдлууд үүсээд байгаа юм. За иргэд үзэгчдийн хаанс тгэлтийг авч агараа хүүчээ. Өглөө мэн сайт дээр бас нэг юм зүйл гарччихсан. Энэ төрийн албаны дарга удирдлагууд янз янзын нэг газар хилцээний даргаар томилогдож байгаа нөхдүүд чинь утгаа алдлоо. Бусдын ам руу арх цутагдаг төрийн албаа агч байж болох уу гэж. Төрийн албаа агчдын мэдлэг чадвар, ёс зүйн тогтолтын тухай ярих болсон. Үүнийг батлах мэт нэгэн баримт ботоо мэдээлэл олон нийтийн сүлжээгээр явуулж, олон том үггүйгээр энэхүү баримтыг хүргэж, салбарын сайд төрийн нарийн бичгийн дарга нь энэ асуудалд анхаарал хандуулна гэдэг. Голтой аймгийн хөдөлмөрийн хилцээний дарга юм шиг. Тэгээд энэ хоёр сайд нь анхаарал тааваач гэж. Нараа. Ирэхтэй эмхтэй гэж ялахгүй шууд цутагдаг юм шиг архиг. Найшир амаа ангаал гэдэг юм уу хайшин тий. Гэхдээ тэр эмхтэй бол одоо бараг буцаага гаргах гэж байгаа юм шиг болохгүй шүү дээ. Тэгээд энэ хүн одоо бүхэл бүтэн төрийн алд толгоох гэдэг. Толгоолоод байгаа юм. Ёс зүй эдэх гэж юм байдгүй юм. Үнэн дампуурж юм да. Нам дагаад явцсан бол ямарваа нэгэн хариуцлага би угаасаа орохгүй гэдэг ийм бодол төр батвах суучлаа шүү. Тэгээ нэг ус төрийн хүрээлд ингээд нэг бүр нэг уушгирцсан, улгирцсан нэг ийм балах хамтлаг бүр тогтчлоо. Одоо би чам дараагийн мэдээлэл өгчл. Энэ үуч. Саяхан Завхан аймгийн засаг дарга Жамтив иргэдийн төлөөлөгчдийн хурлын хуралдаанд энэ хүнийг ажлаас ногцуулсан. Тэгсэн ингээд өнөөдөр ямар шуум явж эхэлж байгаа гэхээр зэрэг аймгийн иргэдийн төлөөлөгчдийн хурал хууль ёсны дагуу хуралдаад чараа аймгийн ардчилсан намын гишүүдэн 100% дэмжиэд дээрэс нь энэ хүн чинь ардын намынх нь л. Ардын намын 8 залуу дэмжиэд засаг даргаынхаа үйл ажиллагаанд нь хангалтгүй гэсэн дүн тавиад огцруулаад тэр шийдвэрээ ерөнхий сайд руу хөргүүлэхээр одоо ерөнхий сайд нөгөөдх нь хүлээж авахгүй нөхцөл байдал үүсчихэ. Яас нөхөр улс төрийн хувьд тааламжгүй хандлага үүсгэх гэж байна гэж. Яагаад гэсэн чинь энэ хүн Завхан аймгийн сонгогдсон улсын хурлын гишүүн оюун хорлын том хүн энэ Завхан аймгийн огцроод байгаа засаг даргаын охиныг авч сууж байгаа юм гэнэ. Одоо хуудургууд. Тэгэхээр зэрэг жамт өгдөг хүнийг одоо тэр хуулийн хүрээнд нь ингээд зэгцэлчих гэхээр зэрэг улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдөж гэж байна. Ийм том болсон. Гэхдээ тэгвэл аймагт иргэдийн хурал гэж байгаа яах юм? Тэр иргэдийн төлөөлөгчдийн хурлынхаа хурлаад юу гэх юм? Энд талын навчид өрөндөө чоожсон гэдэг хурлын асуудал яригдчих. Энэ нөхцөлөөр би бол одоо тэр ардын намын тэр 8 залууг бол хилэн таа нөхдөр бол завханчууд баярлж байгаа бахархж байгаа. Ийм эрс шийдэм гэдэг ийм заваа юмтай энэ залуучууд тэмцэхгүй бол хэн тэмцэх юм? Одоо тэгээд юу яадг хөхөр зэрэг нэг хотургуудын дундуур аваачаад улс төрийн юм янз янзын нөхцөл байдал үүсгэчих юм бол ардын нам ардчилсан нам хоёрын хоорондын харилцаа таг болох нэ гэж. Гэхдээ ийм бала юм одоо болил л та бид нар. Тэгээд яах вэ гэхээр зэрэг одоо дахиж хуралдуулах юм шиг. Нөгөө Жамтивыг огцруулсан иргэдийн хурал дахиж хуралдаад нөгөө 8 нөхөр асар дарамтанд орсон. Та нар одоо буцаагаад огцруулахгүй гэдэг асуудал тал дээр нь саналаа өгөө гэсэн дарамт. Бид нар 8 залууг танихгүй мэдхгүй. Битний үзэл бодлоос ухраараа л гэж хэлэх гэж. Нутгийн чинь олон харж байгаа. Та бүхтийг төр төлөөлж сонгосон тэр иргэд харж байгаа. Итгэлийн битний хэвдэр. Зориг байхад бас нэг юм байдгийг шв. Та нар намын дарга чиг хэлдэг. Нами одоо шатар сайд хурц хэлдэг шв. Зориг гэсэн эсгэрүүл ухаа эсгэрнэ гэж нэг яриад байсан мэс. Зөндөө хараад заwaan бат ураг төрлөөр одоо доктортой байдлыг хангадаг дээр үеийн тэр нөгөө нэг төрт баатруудын үеийнх рүү ороод байна уугүй юу гэдэг асуудал болоод тэрний хөргөн энэний бэр тийм удам судартай тийм ураг барилдсан учраас улс төрийн нөхцөл байдал өөрчлөгдөх гэдэг нэ гэдэг асуудал бол одоо яг зөв юм уу биш юм уу гэдэг л сөхөгдөж шв. Тэгээ энэ үндэсний мен дээр эрх мэдлийн төлөөх ураг удам хот ургуудын дэмжлэг гэсэн гацгата тавьсан байна. Би энэ дэр бол одоо чинь жамтив гэдэг хүнийг буруутгахгүй. Оюурал гэдэг хүнийг ч буруутгахгүй. Тийм шаардлага шалтгаан ч байна. Хиний хүү хинтээгээ суухад цаг нь болохоор манд падгүй. Гэхдээ ийм сулд ороо төр байгаад л би имзэглээд байгаа юм. Энэ хүү янз янз юм ярьж явуул л хэлэхгүй. Зүгээр тэрийг нь сонсцоод оюурал гишүүний банд нь жамтивийн охиныг авч суух гэж байгаа гинэ гэдгийг сонсцоод за энэ дэр гаргасан шийдвэрээсээ буцахгүй бол улс төрийн хамтлага өөрчлөгдөж магадгүй гэдэг ийм ойлголтыг тээж байгаа бол Монголын төр ичээч. Сайхан бэлэг сайда та ичлээ. Ардын намын дарга инх бол дарга та ичихс тухгүй. Ийм эрүүл биш тогтолцоо чинь Монголын улс төрийг бүр дампууруулаад ялцруулж дууслаа. Гэхдээ энэ үйлдэл буруу байхгүй шүү дээ. Тэр залуучууд охтууд нь хоорондоо сууж яхад буруу байхгүй. Гэтэл эн чинь яаж нөхөр Монголын улс төрийг ийм заваа юмр авчирчихсан. Одоо тэнд нэг 8 залуу бимбгэнэ байж. Яасан гэсэн чинь нөгөө засаг даргаа огцруулах талд нь санал өгцөн. Биш. Одоо ингээд бүр нөгөө ардын намынхантаа сүлбэлдсэн, улс төрийн одоо ийм том одоо юмны дундуур орцсон гэдэг нэр зүгөөд явчих.
Ергэс тодруулнаа энэ үнөөдлийн бас ямархуу нөхцөл байдал дээр очиж яадаг юм байна гэдгийг нь үдс дуулах ёстой байна. За энэ нэг мэдээлэл төдөө цагийн мэндэр байж байгаа юм да. Өргөдлийн банкны орооны дарга Баасанку өнөөдөр сар бүхийн 5 дугаар сарын 5-ны өдөр өнөөдөр сэтгүүлчдэд мэдээлэл хийсэн юм байна. Банк орооныхоо дарга яваа. PetroChina Дачин Томсон гэдэг компанитай холбоотой 200 өргөдөл ирж. Зөвхөн улсын их хурлын өргөдлийн банкны оронд. За орон нутгатаа хідэрснийг мэдгүй. Би салбар яамд хідэрснийг мэдгүй. Бусад одоо их хурлын тойргоосоо сонгогдсон тэр дорндоо сонгогдсон ч юм уу тэр гишүүдэд хідэрснийг би мэдгүй. Ганцхан банкны оронд 200 өргөдөл ирж байгаа. Энэ Дорнд Монголын тал нутгийг самраад дуслаа. Бид тэгэхэд дарханд нэр боловсруулах үйлдэлүүд байгуулна гэж шавын тавьчихэд одоо тэрнээсээ зугатаад говийн бүсд очиж нэр боловсруулах үйлдэл барийгэ байж байгаа. Тэгэхэд энэ компани ч Монгол орны төлөвийн нефтийн нөөцийг дуусглаа. PetroChina нүдэн дээр шавхга дууслаа шүү. Өнөөдөр засгийн газар бас мэдээл хийсэн л дээ. Өнгөрсөн жил 940 мянган тонн түүхий нефт гаргасан байна. За энэ жил бол 1 сая 50 мянган тонны гаргана гэж ярьж байна. А тэгээд Английн BG гэдэг компаниас энэ жилээс эхлэн хөрөнгө оруулалт хийх болон нөхцөл болцоо бий болсон гэж нөгөө нэг бүтээгдэхүүн хуваах гэрээ гэдгийг шилжүүлсэн гэдэг асуудлыг засгийн газраас хэлжилээ. Өвөр хангай, Баян-Өнгөр, Говь-Алтай нутгийг дамансан тийм хоёр том газар байгаа юм байна л та. За тэр газруудад газрын тосны олборлол хайгуулын хийхээр болж байгаа юм байна. 23 сая долларын хөрөнгө оруулалт хийх нэ гэдэг зүйл яригдаж байна. За гэхдээ өмнө нь одоо хийгээ явж ирсэн асуудлууд нь Одоо ялангуяа энэ PetroChina Тамсаг компанитай холбоотой асуудлууд одоо хүртэл ямар нэг байдлаар нааштай шийдэгдсэн асуудалгүй л байгаа шүү дээ. Би бол юу гэж дуусах гэхээр зэрэг энэ PetroChina дээр уг нь асуудал тавьсан билээ. Их хурлын гишүүд, бие даагч гишүүд анх эхэлж асуудал тавьсан билээ шүү дээ. Бүтээгдэхүүн уух гэрээ гэдэг юм эргэж авъя. Юу гэсүг юм бэ энэ чинь? Түүхий нефтийн бараг татваргүй шахуу аваагачдаг. Нүү бүтээгдэхүүн уух гэрээнээс нь Монголд ирж наалдж байгаа юм нүдэн тарагдахаар дүмгэх юм байдгүй. Тэгсэр нэг хятадаас 1 литр боловсруулсан нефт орж ирдгүү. Хэдэн сая тонныг одоо зөөлгчлээ шүү дээ бид нэр. Хэдэн мянган тонныг зөөлгчсэн. Бас ингээ асуудал тавих гэхээр ингэдэг юм байна. Тэг тэг. Тэгвэл энэ гэрээг эргэж авах юм бол бид нэр арбитр тандлаа. Бид нэр олон улсын шүүх тандна. Монгол улсын засгийн газраас тэдэн тэрбум доллар нэхэмжлэн. Бүтээгдэхүүн уух гэрээн дээр бас өөр нэг яригдаж байгаа зүйл нь юм байт юм л та. Бүтээгдэхүүнээ заах уу тэр хятадын PetroChina Тамсан ингээ бүтээгдэхүүн авчиж гээд манайхаас тэгж байгаа. Тэгвэл оронд нь монголчууд тэнд ажлын байртай болох ёстой гэдэг асуулт яригддаг. Тэгтэл тийч дандаа хятад дугаартай хятад машинууд явдаг, хятад жолоочтой явж байдаг. Тэнд монгол жолооч ажилдаггүй. Монгол газар шорооны ажил тэр нөх газар ухаж байгаа эсвэл тэр хөрс нөхөн сэргэлт хийж байгаа ч юм уу тэр бүхэн дээр нь монгол хүн ерөөсөй байдгүй. Дандаа хятадууд ажилдаг. Бүр ингээд тор татсан хятадын монгол доторх хятадын нэг улс болсон. Ер нь чи монголын хууль үйлчилгээ хятадын компани дүрмээр л явдаг газар ус. Чи зүгээр логкийн хувьд боддоо. Бүхэл бүтэн газрын баялгаа өгч жагод нэг хідэн хүн ажилуулах эрхгүй сууж штт бид эрх мэдэл баг. Хоёрдугаар нь хүний хүн гэдэг бол дандаа хүний сэтгэлээр л хандна. Чагада PetroChina хідэн жил нефт зөөж чинь түүхий нефт. Ганц километр засмал тон тавьсангүй штт. Зүр тэр дорнолын талыг сэглээ ачиж байгаа хөөх. Хил гараад өөрсөндөө зам тавьчихсан. Тэг хил гарангуут өөрийнхөө газар дээр болохоор замтай. Өөрийнхөө газрыг болохоор сүгдөх болохгүй. Тэг Монголын газар нутгийг яасан юм? Тэрний төлөө бид нар явахгүй хаа бид нар бидний өмнөөс сэтгэл гаргахгүй шүү дээ хизээч. Би хэлээд шүү дээ хүний хүн бол хүний сэтгэлээр л хандна. Ганц километр зам тавьж чадахгүй шүү дээ. Ганц монгол залууг аваад ажилуулчих сэтгэлгүй шүү дээ. Тэг ийм байдлаар бол зүгээр тэггүй юм. PetroChina баг одоо тэгээ боли гэд болохгүй юм байна л. Боли гэхэр зэрэг шүүхдэг юм. Арбитр дээр угаасаа монгол агуулдаг гэдэг тийм ойлголт дэлхийд явцсан. Арбитр шүүхтэр Монголын засгийн газар бол ялтгүй маа гэдэг тийм хандлага бүр бат суучлаа шүү. Одоо юм л бол арбитр гэдэг. За нэг хитэн зүгсэн сэтгэлзүйтээс нэмгэлж яа. За Монголын төрийн дампуур л үргэлжлүүлжсээр бүх юм буруу яваад байна. Монгол улс хаашаа яваад байна вэ гэсэн байна. За энэ шүтээс гараад байгаа кор өвчин арай дэндлээ. Нэг ангиас гэхэл 5-6 оюутан хүүхдүүд өвчлөөд байна. Кор өвчин арай дэндэж байна гэсэн байна. Сайн байна уу? Оюутан цагдаа гээд баахан зардал гаргаж явахаар цалинтай цагдаа нарын цалинг нь нэмж болдгүй юм болов уу гэж байна. Буянгийн жага ямар замбрааггүй боловсруулгүй түүхий гэдэг нь харагдаж байна штэ гэсэн сэтгэл иржээ. За он сараа 94 төрүүлж тавих болмоор юм аа энэ үйлдвэрүүд хороолын эцсийн түүхэд түү сайн боо авах гэсэн чинь тухайн өдөр ирсэн байсан цайны бооноос авах гэтэл маргааш их нон сар байх юм аа гэсэн байна. Нөгөө эртээд яригдчихсэн зүйл шүүд.
Монгол Ардын нам засгаас гарна гэдэл байхаар гарчаа чи одоо цаашаа явхаа болсон харагдаж байна. Та нар намууд нийлээж юу ч хийж чадахгүй шүү дээ. Зүгээр л хугацаа ойжгсан санаатай л явж байна. Та нарын ард ард хүмүүс мөсхөв тэнхлэг болох нэ ингэж улсыг авч явах гэж гэж дээ. Гэжээ писийн тонж байгаа хүмүүсийг болиулахгүй юм уу? За тухай хорон хорооных цагдаа олон нийтийн байцагч нартаа бас мэддэгдээд үүсгэх зүгээр болох тал та. За энэ их хурлын засгийн газар байгаа цагт юу ч хийх гүү болов уу зөвхөн өөртөөхөө эрх ашгийг бодсон хэдэн хүн л мөнгө ид баялаг нүдэнд нь харагдсан хүмүүс л байгаа шүү дээ гинэ. За энэ сургуулийн бүртгэл арай дэндэж байна. Хүүхдээ сургуульд бүртгүүлэх гээд харьяалын дагуу сургууль дээр нь очсон чинь заавал газрын гэрчилгээ авчир гээд байх юм аа. Сургуульд бүртгүүлэх заавал газрын гэрчилгээтэй байх ёстой юу? Энэ талаар асууж тодруулж өгөөч. Нөгөө тойрог тухайн хороод оршин суудаг нь үнэн гэдгийг баталгаажуулах нь бодол байрныхаа ор төр эсвэл тэр газрынхаа гэрчилгээг авчир гэсэн давхар шаардлага явагдаад байгаа юм билээ. Тэгэхгүй бол сургуулаа энэ тэнд бас сольж солиод байгаа асуудал гардаг. Аав зүрн байраа барьцалцсан хүний хүүхд бол цэцэрлэг сургуульд явах эрхгүй гэсэн үг болж байна. Магадгүй бас. За таван толгойг шийдээгүй байхад наадуул чинь гарахгүй байх уу? Тансагддаг улс юм аа. За ерөнхийлөгчийн засаглал хэрэгтэй Казахстан шиг гэсэн байна. За эх сонгуул энэ 76 гишүүнээс өөр Монголоо гэсэн сэтгэлтэй хүнийг сонгох хэрэгтэй гэхгүй бол Монгол улс мөхөж үгүй болох нэ. Гэхдээ би ингэж яриад байгаа хүмүүсийг юус ойлгодгүй. Эх сонгуулаар энэ 76 хүнээс өөр хүнийг сонгох хэрэгтэй гэд. Цөмөрөө энэ 76-аас өөр хүнийг сонгоцгоё гэд уриалав. Яаж сонгох гэж байгаа юм бэ? Тогтолцоо нь энэ шүү дээ. Би хилээд байгаа шүү дээ. Наа 76 хүний чинь талан жагсаалтна. Та бидний саналтаа саналгүй гишүүн болцоо одоо үнэлгээ кармалцаа явж байгаа. 16 оныхоо гишүүний үнэлгээг талан кармалцаа явж байна. Чи үлдсэн тал дээр нь гайгуу залуучуудад тойрог өгөхгүй. Энэ тогтолцоонд байгаад байгаа шүү дээ. Энийг л яриад байгаа. Тогтолцоонд байгаад байгаа. Намын засаглал гэдэг юм болчиход шүү дээ. Энэ бол мэдхгүй над тарагдж байгаа бол энэ хизээ өөрчлөгдөх юм. Ер нь өөрчлөгдөх юм. Талан жагсаалтар гарчдаг. Үлдсэн тал нь болохоор зэрэг залуучуудад мандат өгөхгүй өмнө нацгал зогсож байгаа гараад ирдэг. Тэгээ ийм байдлаар бид нар хизээ яаж өөрчилж чадах юм бэ? Сон. Одоо тэгээд ерөөс их сонирм болж байгаа бүгд. Би чамд их сонирм мэдээлэл хүргэлт. Монгол баян байгаа юм байна. Зөвхөн одоо чи бидмитийн хүмүүсийг тагнахад 1.4 сая евро зарцуулсан гэж байна. Тагнуул ерөнхий газар. Тэс нэг хэдэн бараг. Зөвхөн цахим орчныг л хянахын тулд. Цахим орчныг одоо нэг энэ Facebook, Twitter, энэ хэдэн мэдээллийн вебсайтууд те нэг онлайнд явж байгаа ганц нэг нэвтрүүлгийг хянах гэж тагнуул ерөнхий газар 1.4 сая евро зарцуулсан байна. Бид яах вэ? Та нар цэцэрлэг болчихлоо. Нэг сургуулийн засвар хийчихлээ тэр мөнгөөр. Тэр энэ дөр гоо гоовын Эрдэнэ чимэггээд сэтгүүлч онлайн ярилцлага хийцэн байж байгаа. Мөнгө төлгөдөх хүнтэй хийсэн бэл. Захим өрхцөлөө ямар байгаа судалгааг танилцуулаад салбар хурлаанд оролцож хилцүүлэлт өргөнүүлсэн Cover Mongolia компани захирал мөнгө төлгөдөг залуутай ярилцсан энэ онлайн ярилцлага гоо гоов дээр үүсэж байгаа. Ороод үзээрэй. 1.4 сая евро. Ийм мөнгөөр зөвхөн Монгол захим ертөнцийг хянаж байгаа юм да. Та нар өөрсдийгөө хидэр хямдаг юм бэ? Дарганараа хидэр хямдаг юм. Ганцхан шүнийн дотор буудалд очиж 2150 долллараар хонжоогоо даргаыг хидэр хямдаг юм. Гэхдээ энэ цахим ертөнцийн ер нь хідэн төргөний тендер авч яаж алгуулдаг? Түр төсөвт ямар хор хохирол учруулдаг? Ингэж их айдастай байгаа чи юу юм бэ гэдэг би үрс гайхаад ойлгохгүй. Айгаад байгаа хөөхгүй. Эх сонь. Заас гэрлүүдээ явуулаа те хүм. За 20 минут 2-оо би уулын бүгд нараас намын дараа жаргал сайхныг дэмждэг хүн. Зүв юм ярьдаг, асуудлыг өөр өнцгөөс хардаг мундаг хүн гэж бодож явлаа. Тэгвэл сая тэр бичлэгийг үзээд үнэхээр готрлаа. Золоо сэтгүүлж ямар буруу юм байрсан байж болно. Тэгэхэд жаргал сайхан ийм зан гаргаж болохгүй. Ийм хүн яаж манайга төр төлөөлөх юм бэ гэсэн сэтгэл төржээ. Сайн байна уу хоёроо? Манай улс төрийн төвшөд дараа давраад байна. Ард ирд ирэхийг үнэндээ боож байна. Гэт нэг юм мэрччээ. За номин болёо. Хариулт 1 2 3 4 5 6 7 8 9 дөргийн хөгдөхгүй байж өөрсдийнхөө хөнгөлөлтийн картын хувьд сүүлийн 2 жилд баг юм авлаа гэд 10% 6% болт бууруулж хэрэглэгчтэй түлхэхээ болёо ч гэсэн байна. Ямар ард хүм байн тийм л өдөрдөгч нар улс орны өдөрдөн шүү дээ. Тийм учраас улсын манд тусаар тогтнол хөгжил зөвхөн ард хүмнээс шалтгаална шүү гэсэн байна. Орой минь гэртээ хүүгээ харж байгаа ихчүүдийн цалин өгөн гэсэн юу уусан болоо гэртээ хүүгээ хараад ажилгүй суух үнэхээр хэцүү байна шүү гэж байна. За 4 сар төрийн албаагчдын цалин нэмнэ гээд 3 талд хилцээр хийсэн шүү дээ. Хизээ нэмэх юм болоо өдрөөс өдөр дард ирэгдэх юм амьдрал муудаж байна шүү гэсэн 5 сарын нэгнээс гэсэн зүйл сураг сонсогдсон шүү.
За шинэ налах өнгөсөн 100 орох байсан одоо хүртэл худлаа яриад таг боллоо. Бүхэл бүтэн 1 жил түрээс байр түрээсэлж хүлээлээ шүү дээ гинэ. За 20 дөнгөж гарсан хүүхэд төр барилдсан 24 жил олонний амьдралд оройтхыг арслал гэдэг нь бол энэ нийгмээс татгалзсан ажил хийж шударгаар амьдрдэг шорон явж авилга авч хөлдөдг нь ордон тусуухыг арслал гэдэг нь бол энэ нийгмээс татгалзсан байгалийн байлгын гадныхан зүгээр өгсөнд бачиж байсан бүхнийг төлөө дуугарсан буруутгыг арслал гэдэг нь бол ийм нийгмээс татгалзсан яа гэсэн сэтгэл хөдлөжээ. За энэ дээр өнөөдөр бас политикийнх нэг ноцтой материалыг олон нийтэд хүргэсэн байсан. Асрамжийн газарт хүүхдийн ирэх зөвчөгдөж байгааг илрүүлдэгэд тэг хүүхэд тэд аав ээжийнхээ хайр халамжинд өсч хүмүүж хэрэгтэй. За энэ асрамжийн газруудад бол удаатарагийн юм үлд гарч өнгөрсөн жил би нэг бичлэг үзүүлж ирсэнийг санджи. Асрамжийн газрын хүүхдүүдийг тэр асрагч ихнэ гэж ярьж байгаа юм. Ямар муухай балмад тангаагаар зодж ирсэнийг бол би үзүүлж ирсэнийг санджи. Тэгсэн одоо юу вэ? Энд бол юу вэ? Хүүхдийн ирэх гэж юм байхгүй болсон. Энэ хараа. Шин нархан отхны хүүхдүүд ихэд мөнгө цэвдэгтэй газар тамдирдаг. Мөнгө цэвдэгтэй газар. Байнгын тэр цэвдэгтэй газар тамд. Тэгэхээр хугацаа дууссан им ашиглаж хүүхдүүдэд одоо эрүүл мэндийн тусламж үзүүлж байгаа мó тэрийг одоо хордуулж ирэх юм. Тэгэ шаардлага хангаг зөвшөөрөл олгож буруутгалаг хит хитэн тийм ноцтой асуудлууд гарч ирж байгаа. Тэгэ би юу гэж хэлэх гэдэг юм хэрэг зэрэг энэ нэг нийгмийн эн чинь бас нэг эмзэг хэсэг шүүд. Эмзэг бүлэг шүүд. Эцэгхтэй хаягдсан голөгдсөн тий. Энэ хүүхдүүд чинь хүний хайр халамжаар л дутаж яваа юм жаавс. Хоёр дахь нь энэ их олон биш байхгүй. Манад олон биш юм. Цөөхөн нэг хэдийн юм хүүхд бараа. Цөөхөн асрамжийн төвд бай. Энэ лүгэ нэг төрөнг тодорхой хэмжээний жоох анхаарал хандуулчих болдгүй юм. Одоо ерөөсөө шууд асрамжийн газар байгаа хүүхдүүдийг 16 нас хүрэхээр нь алдаа гаргаа явуулчихдаг. Хайчин, юугээ хийн, оюутан болж чадах юм уу, гүү юу гэдг нь ерөөсөө эргээд ямар ч хяналт байхгүй. Тэгээд эднийг гэж хүн ирэх юм бишгээд хаана амьдруулах нь хамаа байхгүй. Халуурлаа гэхээр нь хугацаанд туссан юм өгчд. Толгой хөдлөө гэхээр хугацаанд туссан юм өгчд. Хил лам хийх өмнөөс нь зарга нэхэж явах хөнгүү гэдэг утгаар нь битийн ингэж хандлаа. Эцсийн эцэст нэг л юм байгаа шүү дээ. Эцэг эхчүүдээ та нар нэг л зүйлийг бод. Эцэг их байх тийм үүрэг хүлээх чадамжгүй бол эхнээсээ ийм үйлдэл битий хийлд. Нэг үг өгдөг шүү дээ. Орон дээр гараад аа болох юмрах. Орноос буугаад эцэг байх хэцүү гэж тийм. Яун явсаар энэ бол цэвэр тэр хариуцлагагүй эцэг эхчүүдийн буруу шүү гэдгийг л бодож ойлгооч л гэж хэлэх гээ. За энэ нэг юу байгаа юм? Өнөөдөр бүр заавал яаралтай уншаад өгөөч гэсэн юм байна. Дашдундаг овогтой Будсмаа гэж Өвөрхангай аймгийн Хархурын сумд төрсөн 2004 онд шинжлэх ухааны технологийн их сургуулийг мэдээллийн технологийн инженер мэрэгчлэр төгссөн Монгол Солонгосын Политехник коллежид багшилдаг. Эрхэм найзууд минь ээ, элэг нэгт монголчууд минь. Найзууд минь тусламжийн гараа сунгын туслахыг чин сэтгэлээс хүсэж байна. Найз минь судасны хор тавдар тус яаралтай Солонгос улс руу явж эмчлүүлэх шаардлагатай байна. Солонгос улсын Сөүл их сургуулийн эмнэлэг, Samsung эмнэлэг болон Yonsei их сургуулийн эмнэлгүүдэд хандаж шинжилгээ хийлгсэн ба шинжилгээний хариугаар хавдар хурдстай тархаж үе мөчрүүгээ өрөвсөж эхэлсэн тул яаралтай хагалгаа хийлгэх шаардлагатай болоод байгаа юм а. Эмчилгээ хийд гэдэг удаагийн давталтаар багада 3 удаа хийх ба 1 удаагийн эмчилгээний төлбөр нь 70 сая төгрөг болж байна. Энэхүү найзыгаа аврах аянд маань 70 мянган хүн нэгдэн 1 хүн 1000 төгрөг гэсэн аяныг зохион байгуулж байна. Иймд та бүхэн найзад манд багч болов тусламж үзүүлээч гэж хичээнгүлэн гуйж байна гэдэг ингээд Хаан банкны 555 616 6412 гэсэн дансыг бичээд та бүхний минь ажил үйлс дэлгэрэх болтугай гэсэн нэг юм найзыгаа төлөө зовинсан залуусын сэтгэлийн загтал бас ирсэн байсан. Тэгээд 70 мянган хүн 1 мянган төгрөг хандлуулах тал одоо болж байгаа юм л дээ. 70 сая гэдэг утгаар нь бодвол бас их л юм. Зээ. Ирхэн хоёроо заавал уншиж өгөөч ээ. Энэ цэцэрлэгүүд засвар хийнэ гэж эсэх хүмүүсээс мөнгө татаж байгаа нь боловсролын сайд ган төмрийн даалгавар юм болов уу гэсэн байна. Улс нийтийн дуудлагын инженер ирээд модем үзэж байхад нь хаанаас модем авсан дээрвэ гэж гихэд гэр орол гихэд G Mobile гэж хэлж байна. Тэгэхээр ямар муу болохыг нь инженер нь хүртэл мэдэж байна шүү дээ гэсэн байна. За билгээ тогтолцоон тим гэвэл дахин гарах юм байна. Ер нь 16-ны сонгуульд оролцох хэрэггүй юм биш үү гэсэн мэ. Тэгэхээр харин би буруу та хэлээд байгаа шүү. Та сонгуульд оролцохгүй нэгдэг таныг сонгуульд оролцолт чинь сонгууль явуул. Хууль нь тийм. Сандын хүрэхгүй бол сандын үеийг хүртэл чинь төсвийн мөнгөөр сонгуульд нь. Нэг удаагийн сонгууль хэдэн тэрбум төгрөгөөр болдог үлээ. За ингээл бод. Ямар ч үс одоо бүр дүүрсэн гэдээ очиж саналаа өгөхөл ийм л үргийг л бүр эргэн бүр бодох хэрэгтэй. Яаж игээ саналааг? Хин нэгэнд нь саналааг. Арай илүүгийн судалж байгаа саналааг. Би хэлээд саналаа өгөхгүй байх гэдгийн чинь хорн тэр бохгүй юу? Таны сандын үеийг хүртэл чинь сонгууль явуул. 50% л нийт сонгогчийн 50% санал хүрэхгүй бол хүртэл чинь сонгуульд нэг сонгуул хэдэн тэрбумаар явах вэ?
Тэр ийм бас байж болох. За налах хот мөн их хөгжиж байна. Хотоос налах хүртэлх замыг өргөн болгож янзлаад өгөөч хэцүү байна гэдэг. За энэ дэр мэдээлэхэд энэ зун концессийн гэрээгээр зүүн чиглийн замуудыг янзлан гэсэн. Налахаас гачуртын уулзуураас 22-ын төвчөө хүртэл 22-ын төвчөөс налах хүртэлх замыг өргөтгөх шинжилнэ гэдэг асуулт ясан. Үндсэндээ 3 зам бас янзлах юм байлээ. За гачуртын зам 11 км зам. За дээрэс нь дамбын уулзуураас Шарамөртийн гүүр хүртэлх 16.3 км зам, 22-ын төвчөөс малны ятлагааны хүртэл 1.7 км замыг нийслэлийн төсөн өрөнгөөр шууд гэрээгэр гэж байгаа шүү дээ. Тендер зарлахгүй. Тендер зарлах юм бол 2 сарын хугацаа алддаг. Одоо шууд гэрээгэр байгуулна. А концессийн гэрээгэр зүүн тал руугаа замаа засна гэсэн. Ийм мэдээлэл засийн газар өгсөө. Голгол замууд руу их аятайхан болох нь дээ. За, Монгол коммент нэвтрүүлэг Батбүлэг Пүрэв Жаргал нарт гэж энэ хүү жаргалын ээж Бадам Цэцгээс гэсэн захаа бичиж ирүүлжээ. Бадам Цэцгэгч ингэж юм. За та хоёрт энэ өдрийн мэндийг хүргэе. Хууль хяналтын байгууллагын эрх мэдэлтнүүд байгаа зүйлийг байхгүй болгож, байхгүй зүйлийг бий болгож, өргөсөн тангарагаасаа нэцэж хүчгүүгээр эрх мэдлэрээ талд байх болсны нэгэн тод жишээг та бүхэнд хүргэх гэсэн юм аа. Энэ хэргийн золиосоор миний хүүх хэлсгэргэр гүтгэгдэн эрүүл мэндийн сэтгэл санаа нэр алдраараа хохирсоор шийдвэр гүйцэтгэх хэрэгтэй газрын харьяа 461-р 20 ангид 26 сар боллоо. 2013 оны 3-р сарын 6, 3-р сарын 7 шилжих шүн хангуул дүүргийн нутаг зэмсгэрт 3-р хорооны авч сурын 27-р тоотоос мэсний шарахтай иргэн тэдэд миний хүү 103-т дуудлага өгч цэргийн нэгдсэн төв госпиталд хөргөж өгч төргний их хэмч солонгон цэргийн госпиталын эрхлэгч их хэмч Сухбаатарт хүлээлгэж өгсөн. Эмч Сухбаатар нь өвчтөнд үзлэгхийн шархыг цэвэрлэн ойдл тавьж эрдэмтлийн зурганд харуулаад шинжилгээ хийж эмнэлэгт хэвтэх шаардлагагүй гэж үзэн согтуу байна гэж цагдаа дуудлага өгч хангуул дүүргийн эрүүлжүүлэх байр руу хоёуланг шилжүүлсэн. Ингээд эрүүлжүүлэх байранд дээд тэг 1 цаг 30 минутад хүргэгдэн гэж зөвлөөний 6 цагт нас урсан юм а. Талигчд задлан шинжилгээ хийхдээ ар гэрт нь мидэгдээгүй байсан бөгөөд гэрийнхэнд нь хидээгүй 5 өдрийн турш юу хийж байсан тодорхойгүй байгаа юм а. Тэгээ энэ хэрэгт Эрдэнэт хүний амь насыг аварна гэсэн эмчийн тангараг гимт талцаг аюул заналаас хамгаалах үүрэгтэй цагдаа нар хамгийн их хамааралтай шүү гэж энэ тэгээд одоо шийдвэр гаргацсан энэ шатанд бол бид нөлөөлөх бас аргагүй юм штэ. Аргагүй ямар одоо мэдээж л одоо тэр хүний их хүн гэдэг чинь л үрийнхээ төлөөл байлгүй яах вэ? Хууль хяналтын байгууллага тодорхой баримтцэлтэд түшгэлсэн юм байгаа үз. Задлан шинжилгээгээр нь одоо юу гэсэн хариу өнтер гарсныг би тэр шүүх шинжилгээний байгууллагын төрөөс нь авч үзэж харж судлааг болохоор мэдхгүй юм. За зөвхөн үнэн ийм зүйл болсон бол та нэвтрүүлэгт хандхаасаа илүү тэр хүний эрхийн байгууллага, дээд шүүх, хууль хяналтын бусад ямар байгууллагуудын тэр шатанд бас асуудлыг ярих нь зүйтэй байх гэж би ойлгочих. Ямар ч үсэн загтлыг нь бас дамжуулаад өглөө. За энэ сайн байна уу? Би шаагаар суудл хийдэг юм а гэд нэг сэтгэл ирсэн байгаа. Ийм суудл хийдэг юм байна л да. Дан шагаа юм уу? Дан шагаагаар хийсэн юм байна. Мундаг юм. Монгол гэсэн бичгтэй юм тий. Монгол гэсэн бичгтэй ийм шагаа хийдэг юм байна гэд нэг хүн өөрийнхөө зүйлийг явуулсан. Тэгээд цаашаа нэг зураг явуулж байгаа тэрийг болиулчихсан л харагдаж байна л да. За дээрэс нь ингээд нэгдэж нийлээ ерөнхийлөгчийн засагтай болгоод гайгүй хүн гаргаад болохгүй бол буулгаад байж болдгүй юм уу? Уг нь амиа хичээсэн хүмүүс гараагүйсэн бол Монгол улс Чингисийн үед байсан шиг дэлхийд нэр хүндтэй улс байхаар байлаа. Хамаг орд баялгаад алдаад арай л юм а энд байлаа хамгийн буурай ядуу орон болж болох байх та гэсэн зүйл хэлсэн байна. За сайн санаат хүмүүс байгуулагддаг чинь Монголын хараагүйчүүдийн үндэсний холбоо хараагүй иргэдийн боловсрол хөдөлмөр эрхлэлтийг дэмжих соёл урлаг спорт эрүүл мэндийн өглөг буйны чиглэлээр төрөл бүрийн үйл ажиллагаа явуулж гишүүдийнхээ эрхийг хамгаалах нийгмийн харилцаанд оролцоход нь бүх талын дэмжлэг үзүүлэх зорилготой ашгийн бус төрийн бус олон нийтийн байгууллага юм аа. Манай холбооны гишүүн Дашлин Дүв Авогт энгэж жаргалтай харааны улмаас хөдөлмөрийн шатуураа 90% алдсан бүрэн хараагүй иргэ юм аа. Энгэж жаргалтай шурлуун гидсний хорт хавдрын 5 дугаар үед орсон бөгөөд Монгол дэмжлэгдэх ямар ч боломжгүй болсон юм. Энгэж жаргалтын оншиг энтгэх улсын континентал нэмэлт дэлгэхэд тус имлэгээс уг өвчнийг имжих боломжтой гэсэн хариу гэрүүлсэн бөгөөд имжлэгэнд нийтдээ 12 сая доллар шаардлагатай байгаа болно. Иймд ихэн та бүхэн энгэж жаргалт санхүүгийн дэмжлэг үзүүлэн түүнд ортноос эрүүл амьдрал бэлгэлхийг хүсье. Монголын хараагүйчүүдийн үндэсний холбооны ерөнхий нарийн эмчийн дарга Дэлгэрмаа гэсэн иргэн Хааманкны 5085 тэг 6 тэг 2 48 гэсэн тоот дансыг бичиж Монгол комментод хандажээ. За ард түмнээ боддог засгийн газартаа болмоор байна. Засгийн газар улсын хурл төрийн албаагч нарыг өөрсдөгнөө эрх ашигын дэнд төргүн тавьж ажиллаж байна. Энэ нисэдэхгүй зогсоох хэрэгтэй. Ард иргэд хэцүүдлээ штэ гэсэн байна. За Петро Чайна Ташин Тамсаг компани улсын хэмжээнд татвар болоод нийгмийн даатгал төлөлтөөр эхний 10 орсныг Орсныг ард түмэн мэдэж байгаа. Энэ нь өөрөө нийгмийн хариуцлага өндөртэйг харуулсан тод жишээ болно. Татвар болоод нийгмийн даатгалын газруудын сайтар ороход харагдана. Мэдээлэл үнэн байх хэрэгтэй шүү гэсэн зүйл яригдж байна. За тэгж их мөнгө зарцуулаад юм хийж байвал одоо яах вэ? Хийхгүй идчээгүй бол яана? Монголчууд минь ийм сэтгэлгээтэй болсон байх шүү дээ. Гинэ за муу энэ муулаад байгаа хүмүүс чинь газараа сургаад гарч байгаагүй бидний л сонгосон сонголт шүү гэсэн байна.
Тэг яв яв чи тийм л юм л та тий. Нэвтрүүлэг өндөрлөх дахиу өгч юу? Аа болоог юм. За тэгвэл нэг захиа уншичнаа. Райн болохоор ховд хотоос Скватра өгтөө нэргүү гэдэг иргэн Наранбагаас гэж байна. Улаанбаатараас Монгол коммент гэсэн нэвтрүүлэг тавигдаа захиа бичиж ирүүлсэн юм байна. За ийм зураг байна. Зургийн эхлээ донголдод авчихъя. За нэг ахгүйгийн зураг байна. Ингэж байгаа юм. За сайн байна уу? Эрхэм хүндэт бэлгээ бүжиг хоёр та энэ өдрийн мэндийн хургий та хоёр та хүний зовлон жаргал очиж ярих байгаад баярлж Монгол комментод баанг баярлж үздэг шүү. Миний би ховд хотод сантехникчээр ажилласан 2014 онд Lord Star компанид ажилд орсон. Маршлын гүрний хажуу сантехникчээр доктор хондог байсан юм а. Сэлэнгээс гуруула гагнуурч нямаах нямдарч бид гуруула хоёр давхарт гэрэлгүй болоод шүн хоёр давхраас унаад гимтэлд хөвцсөн. Тахиндаа нүчтэй учир хагалгаанд орсон. Гимтэл согсодлын үндэсний төвд би 17 хонсон бүх эмчт нарт үннээсээ баярлаж явдгаа. Та нар намайг амьд үлдээсэн шүү. Одоо хоёр тарх хоёр талдаа задгаа байнга татаж ундаг хил эдрүү ярьж чадахгүй байна. Хамар таг мөри гарч чадахгүй их чихээ гэрт 11 үлээ амьдрч байна. Тэр үед би болгоомжгүй байжээ. Тэр захирлын дүү болон захирлаа надад нэг тус болооч. Би одоо тархиндаа хоёр талд нь пивэр хийж гавл ясаа битүүлмээр байна. Хил эдрэх яах вэ? Хамраа тэгшүүл тэгшлүүлмээр байна. Нэг л амьдрна. Дахиж энд тэнд очиод ажил хиймээр байна. Эхнэр надаас салаад явчихсан. Тахир дутуу болсон чамаар яах вэ гэж өөр хүнтэй суусан. Тэр өөрөө Сэлэнгийн хөтөлд байгаа гэсэн. Би энд өөрийн гэсэн гэр оронтой болж нэг хашаа барьж амьдрмаар байгаа юм аа. Надад Улаанбаатар хотод таньдаг хүн байхгүй учраас төрсөн нутаг ховдынхоо ховддоо эндэ баймаар байгаа юм аа. Lord Star компани бол сайн компани. Хүрд компани хажууд байдаг шалны халаалт хийдэг юм аа. Та нар миний зовлонг ойлгоод би үнчин хүн их чихээ гэрт дараа болж байснаас өөрөө тусдаа гарч амьдрмаар байгаа юм аа гэж ингэ. Тэгэд Скватра хотод нэргүү регистрийн дугаараа бичээд бас нэг дансны дугаар бичээд 8817-7986 гэсэн дугаар явуулсаар холбогдож болох юм байна. Тэгэл одоо өөрөө үнэхээр болгоомжгүй байдлаас унтсан. Тэгэл ингээд толгойнхоо энэ хоёр талыг л бүтүүлэх гэсэн юм байна л да. Ингээд онгорхоо байж байгаа юм байна. Тэгэл одоо гимтлийн эмч нарт бол маш их баярлаа гэсэн. Тэгэл хамар нь мөрийгээд ингээд энэ гавлын ясна хоёр талаараа л байхгүй энд нь фивер суулгаал өчгий гэсэн юм байна л да. Тэгэл мөнгө санхүүгийн боломжгүй болчлоо л гэсэн ийм иргэний бас загтал иржээ. За бензиний үнийг буулгаж болохгүй болов уу энэ тал дээр ярих хэрэгтэй байна гэд зүгээр бензиний үнийг ярихаас айдаг шүү дээ. Яриад буруу тийш нь хөдлөгч хөвье гэж. Нэг нэмчихгүй байж байгаа нэг юм даа. Одоо ийм одоо нэг 2-3 жил явсан дээ бас л нэг талаар баярмаар буух бүрэн боломж бий л дээ. Одоо дэлхийн зах дээрх энэ нефтийн ханштай харьцуулаад бодох юм бол манад буурчих боломж бий. Гэхдээ тгийж ярихаас айгаад үүдэх байхгүй нэг нүг. Тэг ийм л эмзэг үе дээр одоо өнөөдөр бензин нэмэгдэх юм бол тэгээ Монгол шууд гэрэлтлээ шүү дээ. Эсвэл илгээр унаж байгаа байхгүй. Тэгэхэр ч одоо бүр та тийе дууга нэмчихгүй байгаа наа яста дээдийн заяа юм да гэж байж байгаас яах вэ энэ таван толгой ер нь юу болж байна аа уул нь улсын хурлын гишүүн батуллаг маш зөв саналтай байгааг ард түмэн мэдээл мэдэж байгаа шүү дээ ер нь их орно гэсэн ирхвэрчэд байна уу гэсэн сэтгэл иржээ энэ улс орон үнэндээ утгаалтлаа хөл толгойгоч болгоо байла том том салбарууд ерөөхд онлтод орлоо эргэж сэхэхэд баггүй хугацаа орондоо гэсэн сэтгэл ирлээ за сайн байна уу та бүхэнд ажлын өндөр амжилт хүсье асууж лавлах зүйл байна багшлах эрхийн үнэмлэхтэй хүн дахиад л багшлах сургалтанд заавал сууж байж сая багшлах хэрэгтэй болно гэх юм а тэгэхээр багшлах эрхийн үнэмлэх авах хэрэг юу байна өмнө нь сургалтанд сууж багшлах эрх авсан хүн дахиад сая гарын төгрөний сургалтанд суух ёстойг ойлгохгүй юм а ингэж сургалтанд суулаа гэдээ үнэхээр сургалт сайжирдаг уу гэсэн баг. За баяр сайхан гэдэг иргэн Орхан аймгаас Монгол коммент нэвтрүүлэгт гсэн захиа битсэн байна. За хоёр хүүдээ энэ өдрийн мэндийг хүргье. Баяр цогтын хоёр шахааны төрөлт хөдөө орон нутгийн ард түмний дунд сүрхий шуугаан тарьж автобус микро такси дэлгүүр хоршоо айл өрх орсон гарсан суусан бүхний амны зуга болж уур хилэнг боцлогсон зүйл болоод байна. Нэг ахмадууд амтны үрсийг өрөнд барьцаалж өтөнд идүүлээд өөрөө суудлынхаа хугацааг дуусмагц гадагшаа дөрвөх гинэ гэсэн яриа гараад байна гэж. За ахмадууд олон хүүхдтэй ихчүүдийг чинь 20-р зуунд үн хүндтэй А.
За өөрсдийнх нь хийсэн ажилтал тохирсон гэж байгаа юм л да. Тэтгэвэр тэтгэмж тогтооход өсгөж өндүүлсэн үр хүүхдүүдэд нь буян заяага хайрладаг энэ жишээ олон жилийн өмнөөс явсан. Одооноос эхлээд ахмадуудынхаа тэтгэвэр олон хүүхдтэй эхчүүдийн одонгийн мөнгийг хүртэл шунан авах гэж ярьж байгаа асуудал дээр санал нийлэхгүй байна гэдэг нэг иргэн. Тэгээ би бол өөртөө таны бичгийг яг үнэнийг хэлгээд бас гаргаж уншихад их хэцүү юм. Маш олон иргэн энэ загтлыг бичсэн байна. Би дараагийн дугаар дээр бас нягтлж байгаа цаг болчтой гэдэг найруулгач тохиогоод байна. Ганбаатар, Даваа Сүрэн, Бямцогт, Мөнхбаатар, Бямцогт, Энхбаяр, Жаргал Сайхан, Жавдсан Дулан, Мөнхөө, Хулан, Батотхон, Даваа Нямгэд энэ улсуудын бичсэн ийм олон хүний гарын үсгтээ захиа Монгол коммент ирсэн байна. Би дараагийн дугаараар бүр сайн дэлгэрэнгүй өмнө сайхан уншиж танилцаж бэлтжиж хагаад дахиж нэг тодтогч дуулгаж өгье. 18 цаг 50 минут болчихж байгаа юм байна. Эхний цаг болж бүгжээ. Өрөөгөө хэлээ дуусгах уу? За. Монгол комментэд нэгдцгээе.